За сайн байцгаана уу. Тэгэхээр хэдүүлээ. Шинэ launch pool имчилгээгээр уулзч байна. Тэгэхээр энэ удаагийн launch pool дээр юу болж байгаа гэхээр за Notcoin-оос хойш ерөөхдөө бол Telegram дээр суурилсан за да sub application-уудын одоо ийм хөө coin-ууд л нэг гарах болсон. Тэгэхээр дараагийн гарч байгаа төсөл нь бол Hamster гэдэг одоо бас tap to earn маягийн төсөл багш байна. За энэ төслийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгвөл. За ямар ч тач Notcoin-оос хойш гарч байгаа бас нэлийн хөвлөлийн төслүүд нэг байгаа бах. За тэгэхээр эхний хэлж хэдүүлээ юу ч гэсэн Launch pool-д хэрхэн яж оролцох нь эргээгээ санчих. За, ер нь компьютерс орж байгаа бол Binance-ийн Launch pool гэдэг төсөл ороод харахад шинээр Launch pool хийх төслийн мэдээлэлүүд ер нь тийч их таарч байгаа. За, сүүлд бас энэ Dogs гэдэг бас Telegram-ийн meme coin гэж яригдаадсэн. А Binance-д гарч ирээд танагдаад дууссан байгаа. Одоо бол дүнгийн зарлал нь явж байгаа. Харах ийшээ яг орж ирэх юм шиг байна. Ягаад хизээ эхлэх вэ гэдэг тэгэхээр энэ бол яг дараа 7 хоногт харагдаж байгаа. Хэрвээ энэ ч бүгд type хийгээд хараад үзчихье. За ингээд Hamster гэдэг бичлэг хайх юм бол ямар ч байсан мэдээлэл нь бол гарч ирнэ. За аль бас launch pool гэдэгт бол арай байшаг байгаа бох. За тэгээд хэдэнээс list хийгдэх вэ гэдэгтлэр 7 хоногийн хугацаатай боيو. 9 сарын 19-ноос за 26-ны хооронд за 7 хоногийн хугацаанд launch pool дээр байна шна. Тэгээд launch pool дээр болонгод нийт нийлүүлэлтийнх нь 3% буюу за 3 тэрбум орчим Hamster гэдэг coin бол тарагдана. За нийтдээ бол нийт нийлүүлэлт нь бол нэг 100 тэрбум орчим байх болно. За тэгээд ерөнхийдөө бол анх road map дээр нийт нийлүүлэлт нь 60% бол airdrop та өгнө гэж хэлжсэн. За тэгээд бас TGU буюу одоо token гарах хугацаа нь ерөнхийдөө бол өнгөрсөн 7 сард гэжсэн чинь тэр амлалтууд ч хойшлон учраас бас хүмүүс энэ төсөл чинь яг хийх юм уу, scam байх магадлалтай юм шүү гэдэг яриа бас нийтлэн төлхөө явцсан. Бас соёлоор ч гэсэн өөрөөр crypto гэдэг инфлюенсерууд бас тэр талаар нийлүүлэх яриад байсан чинь авч шууд Binance list гэхэлэр боллоо. Одоо ингээд Notcoin, Dogs гэх төслүүдийн араас шууд энэ Tonic system дээр хийгдэж байгаа бас томоохон төсөл шилж болно. За одоогийн байдлаар багы Telegram-ийн хамгийн том channel болсон. Одоо ингээд гейминг төрөлтөд бол нэг 80 гаруй subscribe, 80 сая гаруй subscriber та. Тэгээд нийт тоглогчийн тоон 300 сая бол холд авцсан гэж ярьдж байгаа. Тэгэхдээ эртэл нь болонгот 300 сая хүнд бол 300 саяланд нь бол их хэмжээний drop болдохгүй байна. А оноогоо сайн цогцолсон хүмүүст нь тодорхой хэмжээнд гайгүй болдоод за бос хүмүүст нь бол баг зэрэг болчих магадгүй. За ихдээ 26-ны хүртэл бол хэрвээ та сонирхчих вэ бол Hamster Comp-ийг Telegram дээрээ татаж үзээд тоглож үзэх боломж нь бол байгаа. За тэр тоглолт дотноога тэр Top Turn буюу дээр нь дардгаас гадна одоо дүлхүүр тоглож цогцолох гэх мэт зөндөө олон тоглоомуд байгаа. Зүгээр сонирхож үзэхэд бол боломжтой хופцсан. А харин яг airdrop хэмжээгээр авна гэж фармтад бол төдийлөн амжихааргүй хופцсан өнгөрцөн байгаа гэж бодож байна. За тэгээд үүнтэй холбоотой марс BNB бас өсөдсөн байж магадгүй. Яг 12-ны хүртэл энэ үед гарах хүртэл BNB бас ханшин нилээд үсэлтийг үзүүлсэн байсан. За тэгээд 7 өдрийн хугацаанд launch pool дээр яаж явагдах вэ гэдэг тэлэр ойлгомжтой. А BNB юм уу FTUSD одоо Binance-д төвчдөг байгаа. За BNB төвч юм бол таны авах өгөөж илүү өндөр байна. А гэхдээ нэг ихтэл нь болонгод BNB-ийн ханшийн савлгаа байдаг. За FTUSD дээр бол тэнд ямар нэгэн ханшийн савлгааны нийслэл байхгүй ч гэсэндээ олох одоо нэг шангил уншуулна гэдэг юм бол нийт уншуулын 15% буюу илүү бага байдаг. За BNB сэтгэлч хүмүүст бол 85% буюу илүү өндөр байдаг. За ийм зүрх бол гарч ирнэ. Тэгээд хадгалахаар шууд BNB-ийг хадгалах дээр юм шүү дээ. Тэгээд энэ төсөл болохоор ер нь аль дээрээс хойш нэлээ хамгийн том airdrop-ыг бол бид нар хийнэ гэсэн амбицтай явсан coin шүү дээ. Тэгэхээр яг мэдээж тоон хэмжээ нь хэтрийг учраас мэдээж бас төдий чирэг хүмүүс тарааж байгаа. Тэгэхээр бас очиргүй амар хэмжээний одоо ашиг өхөний үүнд. Гэхдээ ямар ч байсан хаолсангүй ямар ч хийжсэн хүмүүс нь ямар нэгэн байдлаар өгөөж ол бүртгээр болчлоо шүү дээ. Аа. За тэгээд энэ төслийн хувьд бол бас нэг онцлог зүйл нь гэдэг юм бол юунд крипто төсөл гарч ирээд хөрөнгө оруулалтын сангаас ч юм уу хөрөнгө оруулалт авдаг. За Hamster-ийн хувьд бол хөрөнгө оруулалтын сангууд манайхыг сонирхож мөнгө үе гэсэн чинь бид нараар ерөөсөө аваагүй гэдэг зүйлийг ярьж их бардан байсан. А тэгээд Binance-ийн гарснаас хойш цаашаа усрын road map-ыг хэрхэн яаж явах нь гэдэг та Hamster Comp-ийн сайтаас нарууд бас харж болохоор байгаа. За ерөнхийдөө ихний хэлж мэдээлхий бол Hamster төслийн хувьд бол нэг иймэрхүү байна. За тэгээд та хоёр дахь цаг цалин ялж байгаа буюу Binance list хийх үед нь хашийн савлгаан дээрээс орж ажиллачаа хийх үгүй юу эсвэл урсгасан дээр шалгалгүй юу гэдэг шийдвэр бол танд өөрт нь үлдэе. За Telegram-ийн одоо энэ мэтчлэн төслийн маш олон coin гарч байгаа учраас бас hype-н хурдан унаа дараагийн төсөл рүү шилжиж явах магадлал маш өндөр байгаа гэдэг та бүхэн бодолцож давхар launch pool-тэй бас хоёр дахь цаг цалин ялчандаа оролцоорой гэж үзье. За бас нэг бас нэг судалгаа яг нөө airdrop-ийн хамгийн өндөр ашигтай байдаг үе нь хэзээ вэ гэхээр шууд нөө бирж дээр list хийх үе нь хамгийн өндөр ашигтай байдгаа гэж
стата судалгаа байгаштай сүүлийн одоо хэд хэд airdrop төр. Тэгэхээр ер нь бас та бүхэн бас энэ airdrop дээрээ за шууд зархгүй гэдэг бас өөртөө шийдэрэй гэж хэлмээр байна те. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяр та.